Ерөнхий боловсролын төрөлж бордын сургуулийн эрхэм сурагчид та олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярын мэнд дэвшүүлэг. Бид бол нэг гэр бүл, найз нөхөд бас хамтрагчид. Бид сургуульда хичээлээс гадна амьдрах ухаан, ёс зүйг судалж, бусдтай харилцаж, бие дааж, багаар ажиллан асуудлаа шийдвэрлэж сурдаг билээ. Бийсээ сансан сэтгэл, сурах их тэмүүлэлээ тээсээр, эрх намар, эргэн уулзацгаая.